2022 оны 2 сарын 12 live market overview. За GPP JPY-ийг сахуулаад ярина. Яг бол бид GPP JPY дээр нэлээх алдлаа. Тэгээ зарим хөлгөөний барьж авчихсан. Тэгэхээр энэ дараалал нь ерөнхийд хөлгөөний барьж авах гэж үзээд ерөнхийдөө дүн шинжилгээ чарья. За day-ийг сахуулаад харъя. За day дээр мэдээж энэ дээр resistance байгаа. Resistance дээр дэш эсэлж чадхгүй зүг татаж хаагдсан. Тэгээд дараагийн хэндл улаан хаагдлаа гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо short харна. Аа тэгээд давхар энийг double top үсэж байгаа болов уу гэсэн төчлөлтэй харж байна л та. Ингээд энэ яг энэ хэсэг neckline гэсэн үг тий. За энэ хэсэг neckline zone юм байна. За тэгээд энэ дээрээс ариун хүртэлх цэгийг аваад яг энэ өмнөх одоо энэ хүчтэй 149 гэсэн support zone руу яг ерс таарч байна л та. За тэгэхээр ерөнхийдөө үндсэн хоёр таргет байгаа юм байна. Нэг нь болохоор 153 70 руу, нөгөөх нь болохоор 149 50 руу гэсэн энэ хоёр таргет байна. Тэгэхээр үйдсэн цагаа жижиглүүлээ тари 4 цаг дээр ерөнхийдөө нөгөө энэ хүчтэй аптренд бас задарсан. Задарсан. Тэгээд тэгэхээр шорт орч эхэлнэ гэсэн үг ерөнхийдөө ингээд ийм хөө байдлаар шорт ярилцаа харна. Аа. Нэг цаг дээр харах юм бол нэг цаг дээр их дүн шинжилгээ. Ерөнхийдөө ингээд ретест хийж байгаа маягийн харагдчихжээ л та. Ийм том улаан ингалф кандл гарч ирэнгүүтээ ретест хийж байгаа харагдчихжээ. Тэгэхээр эндээс ерөнхийдөө зах зээл нэгдэх үед арилжаанд орё гэхээр ТП-г 149 хүртэл тавьж өгөөд за тэгээд stop loss-аа энэ өмнөх энэ high усан 157 73-ийн дээрхэн тавьж өгөх ёстой. За тэгээ Fibonacci датад харъя юм хий дөө. За Fibo датад харах юм бол тэгэхээр юу нхий дөө 50 61.8 гэсэн зэгүүд төр бас чухал чухал зэгүүд төр өнөхөд анзаарах ёстой. Ямар хөдөлгөөн гарах нь үтэй. Эндээс support аваад өсчих үү яах үү гэдэг харах ёстой. За тэгээд том цагаар харъя. Яг энэ neckline-ийн зэг дээр Fibo 50 таарж байна. Тэгэхээр юудсан эхний таргет болохоор яг 153-аар харж байгаа нь зөв юм байна. Тэгээд тэрнээс доош сэтрээд ороод ирэх юм бол 149 хүртэл ерөнхийдөө short харж байгаа гэсэн үг. Тэгэхээр дараа 7 өнөخت бид GBP JPY дээр ерөнхийдөө short арилж байгаа л харж арилж байгаа нь орно. Тэгээд өөр хараадах за volume-ыг харчих. За энэ дээр яг volume-ийн зэг ирж байна. Тэгэхээр бас тэгэхээр эндээс short та захиалгын хүмүүс өгч эхэлсэн гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө short харагдаад байна эргээд. Тэгээ би өмнөх live дээр хэлжсэн дээ ингээд яг хуу double top болох бас боломжтой юм аа гэд хэлжсэн. Тэгээд яг тэрний дагуу double top одоо болж байгаа зүр зураг харагдчихээн. За тэгээд дараагийн харах хэсэл бол GBP NZD. Бид GBP NZD дээр нилээн одоо олон удаа унаад өсөөд унаад өсчлөө. Тэгэхээр энэ дээр юнхээ дахиад нэг шинжилгээ харъя. За ялгаагүй. Энэ 12 цагийн чарт дээр харж байгаа шүү. 12 цагийн чарт яг гоё харагддээ. Тэгэхээр энэ дээр юнхээ юм харъя. За. GBP NZD яг ингээд апрент тавьж байгаа. Апрент тавьж байгаа задлаад ороод ирсэн. Гоё. Задлаж орж ир. Тэгээ ретест хийсэн. Энэ яг ретест гэж харна. Ретест гэчээ тэгээ доошогоо үржлээд ингээд унаад ороод ирэх болов уу гэсэн бодолтой байсан чинь зүү татаад хагчлаа л да энэ одоо 12 цагийн чарт. Тэгэхээр бид эдийн дээр өшөө наривчилж харах хэрэгтэй. Жижиг цаг дээр гэсэн. 4 цаг дээр гэсэн. За Fibonacci арах юм бол яг 61.8 таарч байна. Тэгээд энэ дээр бас volume арах юм бол тэгээд энэ хавьтыг ирж байна. Тэгэхээр ерөнхийдөө энэ хавьд бол нэлээд хүчтэй. Нөгөө нэг сэргүүцлийн цэг байгаа гэсэн үг, resistance байгаа гэсэн үг тийм. Энэ зон дээр. Тэгээд нөгөө зах зээл чинь ер нь ингэдэж штэ. Нэг хүмүүс яг бүгд short хараад тамбал ер нь альбаар гарахын тулд одоо long явдаг ч юм уу тийм. Нэг тийм байхгүй. Жишээ нь өнөөдөр GBP NZD-ийн юг харъя л да. Хэдүүлээ. Аа зэн дээр харагдах.
болохгүй юм шиг байна. Юн дээр GPP NZD ер нь ихчлэн олон хүмүүс олон ч гэж баг лонг харсан нэг ч хүн байхгүй, дандаа шорт харсан байгаа. Дандаа шорт харсан байгаа. Тэгэхээр дандаа шорт харсан үед нь зах зээл чинь шорт унахгүй ер нөгөө шорт орсон хүмүүс стоп лосс болон ингээд юмнуудыг гаргаж байгаа гэж би дүгнэж байна. Тэгэхээр GPP NZD-г шорт харсан бас хэвээрээ. GPP NZD-ийн ерөнхийдөө дош хуванж орж ирээд энэ хүртэл хоёр хүртэл ерөнхийдөө унах боломжтой. За тэгээд эндээс дош ороод ирэх юм бол 197 хүртэл унах боломжтой. Свингер шүү. Урт хугацаан тий. Дундаа ямархуу хөдөлгөөн үүсэх нь. За нэгэнт бидэд трендинг хөдөлгөөнөө бариад авчих юм бол трендинг дагуу арилжаанд ороод явчих. Тэгэхээр вин рейт илүү өндөртэй байна гэсэн үг. Тэгэхээр энэ трендинг хөдөлгөөнийг барьж авах гэж чинь тренд өөрөө затарчлаа. Аптренд затарсан болохоор одоо даун тренд эхэлсэн гэсэн үг тий. Тэр нэг даун тренд эхлээд ингээд доош унаад эхлэх юм бол бид дунд нь одоо bearish pattern юм уу дэше өсөх болгоно даа одоо short арилжаанд орж трендэд дагаж арилжаанд орж одоо ялнаа гэсэн үг. Тэгэхээр эхний хэлжинд юудсан GPP NZD унж орж ирэх хэвчтэй хамгийн дөрөв дараа 7 хоногтэй унж орж ирсний дараагаар бидэд янз бүрийн bearish pattern үүсэх нь янз бүрийн зөвл үүсэх нь гэдгийг харж агаад short арилжаанд 197 хүртэл ерөнхийдөө short харж арилжаанд орно гэсэн үг. За өөр GBP дээр ойлгохтой юм го юм харагдахгүй байгаа. За индексүүд ер нь яаж индексүүд ерөнхийдөө нэг short харж эхэлж байгаа те short байха болоод энэ одоо энийг дэше сэтлээд ингэ өсөж байгаа юм болов уу гэсэн дүр зураг харагдсан. Тэгэхээр тийм байха болцсон. Энд double top маягийн зөвл үүсгэсэн индексүүд. За индексүүд хамгийн гоё харагдчихсан. S&P л байна да. За энд дэ double бас top маягийн зөвл үүсгээд энийг яг уу энд neckline гэж үүсгээд тэгэхээр юу хэдөө simple харах юм бол эргээд одоо энэ хүчтэй байсан support zone руу орч их боломжтой харагдаж байна л да. Тэгэхээр дээшээгээ баг зэрэг энэ дэр correction орж ирдэг ч юм уу те. SQL доошоо bearish pattern үүсгэдэг ч юм. Энэ дэр одоо нэг bearish pattern гэдэг үүсэх хэрэгтэй л гэсэн үг л дээ. Иймэрхүү. Тэгжиж short арилжаанд орох нөхцөл одоо бүрднэ гэсэн үг. Тэгэхээр яг бол бас short арилжаанд орох боломжгүй. А дээшээгээ retest хийдэг ч юм уу. Одоо энэ resistance-ийг хэвтэлж гарч ирчээ буцаж шалгаж ийнэ үгүй юу гэдгийг сайн анзаарч байгаад 44455 хавцаа тий нэг энэ хавцаа орж ирэн үтэн стоп лосс юм хөө байдалтай өгöd гээд нэг шорт арилжаа орохот боломж бүрдэж байна гэж харж байна. За тий Nasdaq гэдэр юу хэд энэ их ялаагүй S&P унгаар харж байгаа чи Nasdaq гэдрийг бас нэг өснөө гэх гэж одоо харалтгүй бас уналт ирнэ гэсэн байдлаар харах хэрэгтэй. Тэгэхээр одоо энэ дээр нөгөө risk to reward гэдэг зүйл чинь байхгүй болчих тоххой. Ийм хүн цаанд арилжаанд орох ихээ те. Эндээс би одоо яах юм? Stop loss энд нөгөө typical энд өгөх юм. Энэ нөгөө risk to reward гэдэг зүйл ч өөр энэ дээр байхгүй болчихоор би харахгүй байна. Тэгэхээр хамгийн гайгүй боломжтой нь SMB харагдчихж байгаа болохоор үүсэн дараа 7 өнөртэй шээ. Жохон pullback ч юм уу жохон хөдөлгөөн үүсэх маш short арилжаанд орё гэсэн таамагтай байна. За gold энд нэг uptrend бас явж исэн. Энд дээр мединий fake out-ууд хийцэн. Тэгээд энэ uptrend-ийг сэтэлж гарч ирэх юм бол би short явах юм болов гэсэн. Сэтэлж шатсангүй энэ дээрш явчлаа. Энэ цаг хүртэлтэй. Яг 1867-70 хүртэл би явах боломжтой болов гэдэг нь лайн тавьсан байсан. Тэгээд энэ хүртэл хүрээд ирчихлээ. Одоо юу гэхээр гол яах нь вэ гэдэг бүр ихнээс нь дүн шинжтгий гэдэг нэг харъя. За weekly-гээс харж эхэлнэ мэдээч бид. За weekly дээр бол маш хүчтэй bullish candle ингээ гарч ирээ таагдсан байна тий. Тэгэхээр бид хэд gold дээр одоо юу хүлээх ёстой гэхээр gold-ийн энд мэдээж маш хүчтэй одоо resistance zone байгаа. Энэ өмнө маш их олон удаа энэ төр ойжсэн. Энэ бол маш хүчтэй resistance zone. Одоо 1870 гэсэн энэ zone штэ. 1866-аас ерөнхийдөө 75. Энэ 100 pips-ийн хооронд бол одоо асар их хүчтэй resistance байна. За тэгээ дараачийн мэдээж support төвшин бол
1830 болон 35 хавцаа те. Миний хооронд бас спорт зон байна. Тэгэхээр хэдүүлээ гол төр болохоор янз бүрийн одоо паттерн юм уу юм хараад бол амжилт талахгүй стоп лосс юм уу зөхөчөөд энэ те. Эсрэг явчихэд. Тэгэхээр ерөнхийдөө гол төр бид зөвхөн спорт резистенс харж арилжаанд орох юм бол илүү ашигтай юм болов гэсэн бодолтой байна. Тэгэхээр чухал чухал K-level-үүдийг ингээд эхлээ тэмдэглэлд авчих хэрэгтэй бөөнд. За ерөнхийдөө чухал чухал K-level-үүд. За гол төр эндээс уналт орж ирэх юм бол хамгийн ихний хэлцэнд 1828-30 л боломжтой байна гэсэн нэг эндээс баримт харах нь. Тэгэхээр эндээс энд хурж ирсний дараа бид харин эргээд булш харах уу те. Эргээд энэ 1870 гэдэг төвшнөл рүү хурж ирээд энд байгаа system 6 сэтэлж чадах уу? За хэрвээ сэтлээ дэше гараад ирэх юм бол доошогоо мэдээж рутест хийхийг хүлээнэ. Рутест хийсний дараа 1900 руу хараад эхэлнэ. За 1906 хүртэл өссний дараа энийг сэтлэх үү эсвэл эндээсээ буцаад унж орж ирэх үү те. Буцаж унж орж ирээд дахиж нэг спорто дахиад дэше нэг дайрах уу. За тэрвээ дэше өсөөд 1905 гэдэг энэ зооныг дэше сэтлээ гараад ирэх юм бол мэдээ дахиад рутест хүлээнэ. За эндээс рутест хүлээгээд 1953 гэсэн төвшө хүртэл ингээ явах боломжтой гэдгийг харна. За энэ нэг хөлбөр байна те. За нөгөө хөлбөр нь. За эндээс хэрвээ унаад ороод ирэх юм бол яг эндээс спорт авч чадах уугүй юу? За чадахгүй бол бидэд хүлээнэ. Хүлээж байгаа доошоо ороод ирэх юм уу? Доошоо орж ирээд эргэж дэше рутест ихт шорт арилжаанд орох нэ гэсэн. За тэгээ доошоогоо явлаа. Мэдээж энэ дундаа шууд унаад орж ирэхгүй бас дунаа нэг жижиг bearish pattern маягийн үүсгэн тэгээ дахиад уналт орж ирнэ 1755 гэсэн зоон хүртэл явах боломжтой. Тэгэхээр бидэд голдыг ерөнхийдөө энэ спорт K level-үүдийг одоо дээшээ гарч ирж ивдэж чадах уу гэдгийг сайн харах хэрэгтэй л дээ. Ерөнхийдөө том зоргоороо бол яг ингэж харах, ингэж харчихэд зүгээр. За голд ерөнхийдөө хэрвээ эндээс дараалооны candle day дээр одоо resistance бариад эхлэх юм бол ерөнхийдөө эргээд 1835 хүртэл унах боломжтой байна гэж харна. А хэрвээ эндээс дэш хүчтэй сэтлээ гараад ирэх юм бол 1883 өдрөл рүү гарч ирэх юм бол бид хэд лонг орохгүйгээр жоохон уналтыг хүлээж агаад одоо эндээс short биш лонг орохыг одоо үлэн гэсэн үг хөөхгүй. Жоохон уналт орж ирсний дараа лонг орно. За нэг иймэрхүү таамаг байна. Тэгэхээр голден дэрийг арилжаанд орохоор тад өөртөө рискээ бодож арилжаанд ороорой. Би голден дэр нэг хор гэж зөвлөхгүй. Би индекс дээр өнөхдөө нэг хор гард гэж зөвлөхгүй. Хитрхий volume өндөртэй гэдэг болохоор хурдан одоо stop loss үүтгэж гэдэг юм тийм хөзөл байдаг. Тэгэхээр үний дүрмэд бидэд индекс дээр өнөхдөө таамга гаргах хэрэгтэй. Тэгээд гой гой нөхцөл бүрдэх юм бол харин арилжаанд орно. За энэ дээр яг чухал зэг дээр 38.2 Fibonacci 61.8 гэд. Ерхэд бол яг хүчтэй хүчтэй цэгүүд бас байна л да. Тэгэхээр энэ хэдийг бас ингээд сэвлээд авчих хэрэгтэй. За би энэ зургнуудыг эн дээр зурсан зургнуудаа бас давхар постлоод явах болно. Тэгэхээр та хэд бити санаа зовоорой. За GBP JPY-ийн зургийг те. За NZD. NZD ч бас сайхан жорж ирээл өсчих юм надад нэрээ. Бас л те. Чандас бас шаардж байна шүү. Чүртэ арилжаа ч үгүй юу гэдэг бас хараад шít. За тэгээ зурагнаас бүх юм ойлгомжтой байгааг давхар тайлбаруудаа хийлцэн. За тэгэхээр би ерөнхийдөө ойл дээр нэг арилжаа хийдгүү гэсэн чи ойл минь маш хүчтэй дэше гарч ирлээ. Бас энэ аптренд явж байгаа. Ерөөсө энэ трендэ дагаж арилжаа хийдэг чинь нөгөө trend is your friend гэдэг үг чинь. Одоо ийм очиртэй гэсэн үг шítэ. Трендийн дагуу арилжаа хийх юм бол ерөнхийдөө ашигтай байна. Нэг алдаадахгүй. Одоо энэ дээр уналт гэдэг хүмүүс орж ирээд харсан ч одоо яг энэ аптренд дээр бол маш хүчтэй юу. Спорт аваад байгаа шүү дээ. Энэ кэндлүүдийг харах. Тэгээд энэ дээрс буцчих гэдэг шээ. Тэгэхээр ерөнхийдөө трендэ дагж арилжаа хийх юм бол нэх ялагдахгүй хаа. За тэгэд харин тренд задарсан тохиолдолд бидэд хэсэгхан харж аваад эргээд нөгөө эсрэг тренд л го bearish байдлаар
хурдан хараад арилжаанд орно гэсэн үг. Тэгэхээр ойл дээр хүмүүс их орох дуртай байдаг юм хэрэг таард. Тэгэхээр ойл дээр бол би одоохондоо бас арилжаанд орохгүй дээшээгээ өсөөд яваадаг болохоор би хараа эсвэл энэ апрент лайн нэг эвдэхэд би шорт арилжаа хармаар байна. 84 хүртэл итер шорт арилж хармаар байна. Тэгэхээр хизээ энэ тренд лайныг задрахыг бол мэдэхгүй байна. Юу гэсэн задарсан тохиолдолд бол юм хэрэгтэй. Шорт харж эхэлнэ гэсэн үг. За өөр янз бүрийн баахан зүйл нэг зураа тараад хэрэггүй байх юм хэрэгтэй. Энэ хэрэгтэй одоо ийм байдлаар ингээд унах юм болов уу гэсэн том зургаараа ерөнхийдөө нэг иймэрхүү байдалтай харж байна тиймд. Одоо яах нь үг гэдгийг харцгаая бөөндөө. За энэ юу гэж нэг балаа юм байна. Энэ долларын индекс гэж нэг балаа юм байгаа даа. Тэ долларын индексний ард fake out хийгээд fake out хийчих шүү энэ дэр. Энийг би гоё ороод ирж байгаа юм болов уу гэсэн fake out хийсэн тэгэхээр унах бол байх боломжгүй болцоо юм хөөтө шорт бол зөвхөн дээшээ лонг харна. Тэгээд а мэдээч энэ дээр лонг хараад эхэлж байгаа юм чинь нөгөө XXUSD гэсэн ослууч чинь даа лонг харах бас болчихлоо байгаа юм л та. Би нэг шорт явчих юм болов гэсэн. Тэгээд доол одоо энэнийг бас одоо bullish pattern гэж харсан чинь биш болоод ороод ирсэн. Яг үл энэ юунаас хамралтай доллар хамралтай болохоор тэгээд энэ дээр бас алдсан байгаа. За юу гэсэн бид трендэ дагаад арилжаа хийж гин гэсэн үг. Тэгэхээр тренд ч өөрө bullish and dollar index bullish гэхээр бид хэд евро USD болон GBP USD австрал USD эдрийг бүгдийг шорт харж арилжаанд оруулал win rate илүү өндөр байх нэ гэсэн үг. За эхнээс нь шүү day дээр болон том цаг дээр анализ хийхгүй бол жижиг цаг дээр хит савлгаа үүсээд яагаад вэ? Stop loss болон хүрчээд байна. Тэгэхээр том цаг дээр үнэхээр даарай. За Дэг хэсэл 12 цагийн чарт юм хэд гоё харагддаг. Энийг сайн хараад авчвал бас. За юм хэд өө. Yeah. Bearish pattern. Тренд дагж байгаа. Трендийн хэсэг арилжаа хийгээгүй. Юм хэд нэг юм хөө байх боломжтой. Уналтын трендийн дагуу тэгэд шорт харж эхэллээ. Иргэд Австрали USD 070 хүртэл. Унах юм болоо. Хэрэв энэ хүчтэй одоо энэ чинь маш хүчтэй спорт зоон байгаа шүү дээ. Энэ спорт зооныг эвдлээд гараад ирэх юм бол эвдлээ гараад ирэх юм бол дахиад доошоо харж эхэлнэ. Гэхдээ эхний ээлжийн юужсэн тэг 70 хүртэл харах хэрэгтэй. За GBP USD GBP USD short style хэвээрээ. Яг үл энэ аптрендэ эвдсэн унж орж ирээд correction орж ирж байна. Correction орж ирээд тайд уналт явах бүрэн боломжтой. Эндээс доош ингээд ийм хөт. Гэтэ энэ дээр яг одоо гой тодорхой харагдах юм байхгүй л байна л та. Ингээд нэг юмрхүү байдалтай support resistance хараад арилжаанд орох юм бол нэг юмрхүү байдалтай харагдаж байна. За цагаа жижигрүүлээд харъя. За тийм байна нээх. Бас шууд short арилжаанд ор гэсэн. Энэ амар хит савлгаа өндөртэй болохоор яах нь мэдэгдэхгүй. Тэгэхээр ерөнхийдөө доош ороод ирэх юм бол 1.32 хүртэл явах юм. Унаад орох хэрэг. Унаад ороод ирэх болов уу гэсэн бодолтой байна. Тэгээд эхний ээлжинд 1.33 тэгээд 1.32 хүртэл. 100 пипс гэсэн үг шүү дээ. За долларын индекс USD JPY нэрээ сайхан тип ирсэн. Эндээс bullish pattern ингэ задлаад би энэ дээр double top үүсгэх юм болов гэсэн үсээгөө орж ирсэн. Тэгээд орж ирэхдээ энэ bullish pattern юм байна гэж хараад энэ дээрээс ингээд long явах бүрэн боломжтой юм гэж харсан. Target зэг үүссэн. Тэгэхээр энэ зураг ингээд байхгүй болсон. Одоо шинээр харах хэрэгтэй. Шинээр би юу гэж харах вэ гэхээр ингэж харж эхэлж байна. Yeah.
Shirt. Use the JPY. Your shirt. More than a carat and back. Тэгтээ бид энэ дэр шорт орохдоо юуг анхаарах вэ гэхээр унж орж ирээд ретест хийхдэг юм те тэгсний дараагаар шорт харах хэрэгтэй шүү. Тэгэхээр бас шууд шорт харж болохгүй. Ерөнхийдөө 5 цагаараа шорт харж эхэлнэ. Гэхдээ дундаа bearish pattern юм уу янз бүрийн зүйл юм үсгэд одоо орноо гэсэн үг. Энэ candle үдсэн тарадлаа нэг тэрвээ энэ дээрээс юу аваад энэ candle ингэж хаагдаад дэш ингэж өсөд бас явах боломжтой. Тэгэхээр үдсэн одоо энэнийг сэтэлж орж ирсэн дараа бидэд short арилж чана. Одоо аруул зүгээр шүү гэсэн үг. Тэгэхээр нэг бас хүлээцтэй хандах хэрэгтэй. USD JPY. За Euro USD ингэ bullish pattern гээд харсан. Тэгээд биш болж таарад унаад ороод ирсэн. Тэгэхээр дахиад чинээр зурх хэрэгтэй. За ерөнхийдөө энэ бол даун трендтэй ингээ яваалтаа энэ бол. Гэтэ энэ бас их хэцүү байгаа маа. Энэ яг даун трендээ сэтэлж гарч ирээд ретест хийчихэж байгаа байхгүй энэ ингээд. Тэгэхээр ийм үед яах вэ гэхээр лонг орох хэрэгтэй. Ингээд лонг явах боломжтой харагдаад байна гэхэд. Эхиндээс би ингээд шорт гэхээр ямар нэгэн паттерн болон янз бүрийн юу ч харагдахгүй байна. Тэгэхээр амар хэцүү л байна л та. Гэхдээ доллар ч өөр лонг явах гээд байна тий. Аа тэгвэл долларын индекс хэрвээ дараа 7 хоногт ингээд ороод ирэх юм бол яг энэ евро USD чинь ингээд өсөх боломжтой болно. Тэгээд ингээд өсөд ороод ирэх юм бол ерөнхийдөө Австрали USD болон GBP USD нөгөө харж байгаа шорт таарч чинь бас фейтэн гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө дараа 7 хоногт хамгийн их анзаарах зүйл бол голдыг л сайн анзаарах хэрэгтэй. Голдын голд гин долларын индексийг анзаарах хэрэгтэй. Долларын индексийг ерөнхийдөө бариад авчих юм бол доошоо ингээд 1.1 хүртэл ерөнхийдөө унах боломжтой гэж харагч дээ. Тэгтээ би евро USD дээр орох гэж хэлэхгүй. Яагаад гэвэл яг одоо орох баталгаа алга, орох паттерн алга янз бүрийн надад чиглэл хөксөн юм алга зөвхөн би орох юм бол долларын индексд нь адиж л орно. Өөр надад ороох баталгаа болон зүйл байхгүй болохоор долларын биш евро USD дээр орох ямар шаардлага байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө долларын индексийг харж агаад арилжаанд ороорой гэж зөвлөе. Евро USD дээр хэрвээ ормоор байл. Гэтэл ийм нэг орох биш үү заавал орох гэдэг шаардлагагүй юм хэдэн. Ингээл алгасчих хэрэгтэй. За тэгэхээр евро USD-г та одоо хараал өнгөрхөндөө зөвхөн тий дараалал. Тэгээ би та хэдэг арилжаанд нэх орох гар гэж нэх зөвлөхгүй яа тэгвэл та хэд сайн юм аа сурж аваад гүйцэтгэсний дараа арилжаанд орж гарвал илүү дээр болов тий. За энэ швейцар франк JPY дээр нэг дүр зураг харагдчихээн ямар дүр зураг вэ гэхээр мэдээж энд бол хүчтэй эсвэр үйлчлэн цэг байгаа. Мөртлөгөө морь явах магадaltaй шүү. Магадaltaй энийг сайн сод. Магадaltaй гэдэг үгээс анзаар. Хэрвээ эндээс доошо орж ирээд хэрвээ энэ 122 гэдэг төвшинлөө орж ирээд хаагдчих чадвал мөртлөгөө морь байх боломж өндөр нь ихсэд ихсэн гэсэн. А тэгээд давхар энэ дээрээ өөрөө нэг юмрхүү bearish pattern маягийн зүйл харагдчихээн л та. Тэгэхээр би ерөнхийдөө ороод ирэх юм болов уу гэсэн бодолтой. Тэгэхээр дараа 7 хоногт бас швейцар франк JPY-г бол ерөнхийдөө харах хэрэгтэй гэсэн үг шүү. За за. Өөр нэг хараад байгаа онцгийн зүйл харагдахгүй байна. Юу хэдөө хардаг хитэн перүүдтэй харлаа. А би GBP-г ихчлэн хардаг гэж та хэдэд хэлсэн. За GBP-г харчлаа. Gold-ыг харсан, индексүүдэд харцсан. За тэгээд дараа 7 хоногт юу болох нь гэдгийг сайхан хараад төвчээртэй хүлээгээд сууя. А хэрвээ та хэд өнгөрсөн 7 хоногт хэрвээ алдсан бол тэрний талаар дараа 7 хоногт заавал арилжаа гэдэг шаардлага байхгүй сайхан амраад а зөвхөн зах зээлийг анзаараад за ямар хөдөлгөөн үүсч ин гэдгийг мэдрээд зөвхөн хараад сууж байгааг одоо би таатай зөвлөж байна. Тэгээд одоо ин алдаа тавил
За бол дараа 7 хоног хэтэрт орох шаардлагагүй. Ерөнхийдөө хараалаа. Ерөнхийдөө нэг юмхүү байх юм байна гэсэн дүр зураг аваасай гэж бодож байна. За баярлаа. Оо, баярлаа гэсэн чи юу юм шүү дээ? Биткойн. Биткойн, биткойн. Нэр та. Биткойн. Чихүн K-level дээр харъя л та. Ярэм нэг биткойн болчих шин. Биткойны шорт явах бас боломжтой харагдсатаа би та хэлсэнтэй өмнө мөрдлөгөө мөр байх магадлалтай. Тэгээд энэ нь болохоор ингээд нэг юмрхүү. Яа нэг юмрхүү. Юм харагдаад байгаа. Тэгэхээр эндээс хэрвээ энд ирээд дэше ойх юм бол лонг явах бүрэн боломжтой. Хэрвээ эндээс доош ороод ирэх юм бол шорт орох боломж. Шортар. Одоо нөгөө 1:31, 1:30 хүртэл юм хэрэгтэй. Эргээд унаад ороод ирэх боломжтой гэсэн үг. Тэгэхээр бид хэд энэ хэдөө биткойныг бол хүлээцсэн хардсан байдалтай байв л зүгээр юм болов уу гэсэн бодолтой байгаа шүү. За. Хэрэв биткойн дээр арилжаа хийдэг хүмүүс байх юм бол. За. За ингээ баяртай. Тэгээд нэгд өдөр уулзцгаая.